Look, бүрдүүлцгээе. Миний одоогийн байдал нэг иймэрхүү. Лукэд аймшиг гэж байх уу? За, нэг ээл манай юу манай лээ. Одоо цамц. Энэ болохоор Mickey Mouse-тэй цамц. За, тэгэл дээрээ мэ гэл өмсөн дөө. Лук бол аймар гоё лук. Ээжээ, аймар гоё лук байна. Бүр маш гоё лук болж бараг цагаан лук болоод байгаа юм шүү дээ. За, тэгээ ингээд би одоо гадаа гарч тоглолоо. Тэгээ энэ удаагийн бичлэгийг үзсэн та нартай баярлалаа. Лайк болон subscribe дараарай. Баяртай.